三三零七。
Бүгүнчө шүүдийг батлахсан энэ залгуудыг бодлогын олимпийн ороноос бодлогын олимпийн ороны үндэсний олимпийн ороноос байгуулах хэрэгцээнд Жероми Ковигийн одоо санал мөн тэрний одоо өвчсөн мөр чимхлийг бол хэлцэх юм лээ. Тэгэхээр үнэхээр зүүн залгуудыг бид хэлцэхгүйгээс яг өдрийн үндэсний дүрм бидний хэлцэх чагаа энэ бор маань хүчин бүрдэл биш болох ийм одоо үндэс. Ийм одоо зөв ахын үндэстэй юм аа. Тийм учраас энэ одоо 2014 оны үндэсний дүрмийн 14-р үндэсний зар үнтэй холбоотой усад болон олон улсын олимпиадын хаатын дагуу 28-1-2 гурвуур зүйлтэй холбоотой асуудлууд үүсэн шаардлага нь хэлцэж олон улсын олимпиадын хаатын дагуу гурлаа цаашдаа явуулах юм болон тийм юм үүсэх гэж бодож байна. Ширээдээс толгойн үйл хэлэгч хамлаа. За одоо өөр хандлага өгөн бай. За өөр хандлага бол би танд өгье. За өнөөдөр манай 5-р зүйл дээр байгаа. Өнөөдрийн нөхцөл байдал Монголын үндэсний олимпийн ороны одоо шүүх цагдаагийн өнөөгийн байдлыг бидээр сэтгүүр орсон байгаа. Ямар ч үстэй гэхээр бид бүхэн өнөөдөр бол олимпийн ороныхоо дүрмийн дагуу үдрэлтэй багтаа тайлбар хийх ёстой. Энэ бол одоо байгууллагын хийх ёстой дотоод асуудал гэж ингэж бид нар үзэж байгаа. За өнөөдөр шүүх цагдаагийн байгууллагууд дээр гомдол тасагдаагүй байгаа учраас бид дүрмийн одоо авч хэлцэх тийм хөдөл ирэх үнс байхгүй гэж үзэж байгаа. Тийм учраас одоо байгууллага өөрийнхөө одоо дүрэн журмын дагуу тайлбарлалтын орлогыг хийх ийм одоо зорилго агуулж байгаа хүнд бас дуудлагын. За бидний өмнө одоо хийгдэх гэж байгаа хурд маань хангуул дүргийн цагдаагийн хэлцэлт дөрөвдөг гомдол гарсан учраас хойшлоо. Тэр хурлаар бид бүхэн бол дараагийн хэлж тус урлагийг бол залгах ёстой байсан. Тийм учраас энэ шүүх цагдаагийн байгууллагын асуудал шийдэгдсэний дараа албан ёсоор хэлж тус чуулганы зардаж түүндээ энэ асуудлыг ярилцах байхаа гэж би бодож байна. Тийм учраас өнөөдөр бид бүхэн 18 оныхоо тайлинг хэлцэж 19 оныхоо төсвийг батлах гол одоо хурлын маань үйлчилгээний чиглэл энэ байгаа. За ингээд би танилцуулсан дараа төлөвлөгөө тэгээ та бүхэнээс одоо батлахыг хүсэж ингэж одоо би өсчээр ингээд энэ тэгээг батлах юм дараа. Хэлчихгүй энэ одоо ерөөсөө бид нар хууль эрхлэн тийм орчин үүсээгүй тэгтээ тэрнгүү одоо шүүх цагдаа өгцөн байгаа шүү дээ. Олимпийн ороны ерөнхийлөг зах сүрэн одоо ер нь мөнгө чир бид нар зөвлөмж өгсөн. Олон улсын олимпийн ороноос хаалтаа баримтлаач гэж зөвлөмж өгсөн. Энэ зөвлөмжийн дагуу батшигдараа батлагдсан тайлбар өгсөн байхгүй юу? Энэ хүмүүс тайлбар өгсөн. Хоёрдугаар гэх юм бол бид өнөөдрийн хөгжлийн хурдчин өөрөө хүчин төгөлдөр болох хүнсэл хаалтаа дагуу бүрдчихэ дараа гэдэг юм яасан. Тийм учраас бид хаалтаа удаа дараа хэсэг бүлэг одоо нэлээ олон хүмүүс 20 гаруй байгууллага олимпиадын уудад дөрмийн хэлцүүлэгтээ холбоотой зөвлөмж тэрнээ холбоотой санал тэрнээ холбоотой хэлцүүлэг хийгээд удаа дараа санал байсан олимпиароны бодлогоо тодорхойлцох бол хүмүүс маань энэ хурд ерөөсөөр ирж байгаагүй бид өрсөн хамтдаа ажиллаад олимпиароны хаатын дагуу явуулах боломжийг бүтгүүлж ажиллаж байгаа гэж удаа дараа бас таарч байна гэсэн. Гэхдээ та бүхэн бас дөрмийн хэлцүүлэг хийх аль хэсэг байгууллагад хэлцэн гэж энэ бид явсан болж байгаа. Хамгийн том зүйл бол бид хэрэг хатлагын хэрэгцээг бид хэлцэхгүй байна. Энэ хэлцэхгүй байгаасаа болоод олон улсын олимпиадын хамт бид одоо олон улсын дэвсэг хамтдаа ажиллаж байна. За, тавтай тагаа өгье. Өнөөдрийн хувьд бол бид ийм одоо оролцож байгаа. Хамт авсгаж байна. Бид хамт оролцож байна. Тэр хоёр эрхцөөн өнөөдөр одоо дөрвөн хэлцэх юм үнс байхгүй гэж ингэж байна. Үнс бүрдэг оруулаад одоо шийдвэрлээ. Тийм учраас одоо энэ байгууллага та бүхэн хүчин төгөлдөр бод гэж үзэж байгаа бол одоо тэр шүүх цагдаагийн байгууллага шийдвэрлэл үйл ажиллагаа явуулж ирсэн. Өнөөдөр бүртлээ одоо бид үйлчилгээ явуулж байгаа. Тийм учраас бид одоо өмнөх жил бид хийсэн ажлаа тайлбарлах ёстой.
Tapi dulu tu yang tu isi itu kerana aku yang aku tu jadi tu mesti. Tiup jelas. Tiada tak sosi, dua vaksin, kesini mata mesti jadi apa biar tujuh ten ten tujuh kama. Kau ini dek sam apa tu sijil, kau ini in mesti tujuh tinggi apa vaksin semua mesti kerana macam tu tujuh sijil lah. Jauh kerja biasa, tapi sekarang ada atau saya ingin sekolah di kawasan ini baru ini sekarang itu sih cakap tu jadi buat cakap show. Jauh ini lah. Jauh ini isu tu orang tak sekarang doktor ni tu sekolah berat, aisyah ini pasca gusi, jadi aisyah ini guru tu pun dia tak tahu sih sokan. Gosipin apa nas? Jamun kira sana mungkin untuk ada orang khusus studi bishun, instruksion umur awal ni, ada bih jumlah sesiem orang ni jadi biarlah je, ini orang untuk sambelno, jadi sambel sosi, apa sos atau pasir atau biar susjina. Saya tak tahu, ini korun ter. Tetapi ini sebabnya korun dia macam ni. Jadi, talking kami multunik, multunt, esok ada terus kini jadi apa dari bicik, kebab, toko tisu le apa, ini toko ada, orang yang ini, tapi mesti usi korun ini korun cina, ini korun terbaik tak. Jadi, batik sen, doktor itu sebetulnya korong hong, tahun atau kemudian korong hong atau ajaran yang berjuang. Jadi, tinggi tahu asal tahu tak bocor ini, hisap cibu asal tahu tak dengan sanksi cuma tiga tujuh dosu. Түсүүгі түң сорсачхар ергі тейсіхүүгдің ем дәчімен санцүмейн ас оруулж байр. Зайындайд Монголын үнсіне одинг орууның арунайм орууның үүл айсаганы тайзинг Монголын үнсіне одинг орууның үлгін ерің бичиг бадроуғынг үнтөө тайзинг дәрхэг үржина. Монголын үндэсний олимпийн хорооны үүс зүйлийн гишүүд, Монголын үндэсний олимпийн хорооны гишүүд, олимпийн эрх гэр бүлийн нийт гишүүд, эрхэмжийн ноён талантай та бүхний энэ өдрийн амгаланд ирээ мэдчилээ. Өнгөрсөн он буюу 2018 он Монголын баг тамирчид олимпийн наадмаас анхны медаль авсны 50 жил, олимпийн анхны амар төрсны 10 жилийн дүүгэн ойлгосон онцлог жил байлаа. Тэр шалтгаараа бид олимпийн боловсролт сургалт Тошлаг онцлон өсімдей өгжүйлін ашлсаа. Өнгөрсөн өгжүйлін өгцаан бид засагдаад өгүл ажилгаа түншлий өгрэнд тодорхуа амшлэн түүлч адасынд. Та бүхний бичээд түтөл хамтый ажилгаа юнас ел өжгүл басныг хамгийн түрүүнд онцлон ядунд та бүхүнд талархал элхийлия. Монголын өмсөний олимпийн хорон 2018 онд өдөртлог тохон байгуул олимпийн боловсрол, сургалт, сурсалгаа, олимпийн холбоотой хамтын ажиллагаа гадаад харилцаа наадмууд болон олон улсын олимпийн хорооны эв санааны нэгдлээс хэрэгжүүлэх хөтөлбөрт гэсэн үндсэн 6 чиглийн хүрээнд 60 ажил төлөвлөснөөс 58.8-ыг буюу 96.6% бүрэн хэрэгжүүлж чадсан үйл ажиллагааг илүү чадсан гэдгийг дуусгахад мөн таатай байна. Үндсэн чиглэлүүдийн хүрээнд хамгийн чухал тоо баримтууд үүл явагдууд хүрсэн үр дүнгүүдийн та бүхэнд багсан дагинаа. Өдөртлөг зохион байгуулалтын ажлын хүрээнд Монголын үндэсний олимпийн хороон байгууллагын бүтцийг боловсруулах ажлын
ажлын бүтээлийг нэмэгдүүл, олимпийн хөтөлбөрийн хөтөлбөрт оролцох талбартаа хийх хамтын ажиллагааг сайжруулах хэрэг дээр хийх анхаарал ажилласан ажиллаж, манай хамт олон олимпийн хаан Монголын үндэсний олимпиадын дүрэн заасан өөрийн үндсэн өөрөөр хариуцлага өрөм хунсалган зүрх сэтгэлээр өргөн ажилласан гэдэг болохоор байна. Монголын үндэсний олимпийн хороо олимпийн хөтөлбөрийн үндэснийг нэмэгдүүлэх, хүмүүсийг нэмэгдүүлэх тал дээр анхаарал ажилласан бөгөөд Sky Hypermarket жинхэнэ зочд бол нүүр төлсөн тул наран дээр Sky Turkish Air, Corona 361 брэнд, Homo брэнд зэрэг байгууллагуудтай хамтран ажилласан. Монгол орон дээр олимпийн хөтөлбөрийг шинэ танилцуулах олимпийн боловсрол нэмэгдүүлэх хамтдаа үндсэн өвөрмөц байсан. Бид олимпийн зөвлөл, сабар комсол, төрийн байгууллагууд болон Олимпийн албатай нэг хамтран ажиллаж олон төрлийн уулзалт, форум, сургалтуудыг амжилттай зохиогоосон. Нийт 10 төслийн хөрөнд бүрэнд 50 гаруй сургалт семинар арга хэмжээ явагдаж 60,000 гаруй оролцогч тавцсан тоогоор хамрагдсан байна. Монголын үндэсний олимпийн хороо дээр байдаг олимпийн музейгээр нийт 1,500 гаруй сургалт оюутан залуус тамирчин дасгалжуулагч гадаад хотуудын хүндэт очиж зочилсан байна. Олон нийтийн захин сүлжээ дэвшилтэн технологийн талбарт Монголын үндэсний олимпийн хороо ихээхэн анхаарал төвлөрүүлснээр шинэ залуу үеийнхэнд зүрх сунгаад хэлж Монголын үндэсний олимпийн хорооны фэйсбүүк, сошиал уулзалт өдөрт 10,000 гаруй хүн зочилж давхарсан тоогоор 3 сая хүн мэдээлэл бүрдүүлээ авчээ. Монголын үндэсний олимпийн хорооны орчин үеийн олимпийн хөтөлбөр Энэ нь төрөх төлөвийн тохиолдол болон боловсрол соёлын шинжилгээ ухааны спортын яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийн гэрэл тамирчин спортын газартай хамтран олон улсын олимпийн өдөр Монголын тамирчдын өдрийг улс орон даяар хэмжээ өнгөрүүлсэн. Бидний гэрэл тэмдэг бас Монгол багш олимпийн боловсролын төвөө дэлгэрүүлэх олимпийн зөвлөлд олимпийн хамгийн гол ажиллагааг ичимжүүлэх зорилгоор 2017 оны 11 сарын 18 11-с хараад 2018 оны 5-р сард хүртэл хугацаанд Монгол улсын нийт хэрэглээ боловсрол сургуулиуд донд олимпийцэн ба бэлтгэлийн хүмүүжил сэдвүүд бол туралтааны Монголын үндэсний олимпийн комитетэд хамтран амжилттай тохиогоосаа. Бол туралтааны бүрэнд аймаг төрийн олимпийн зөвлөл ба тухайн харьяа газрын бэлтгэлийн спортын газар боловсрол соёлын газруудтай хамтарсан гэрээ байгуулан идэв санаачлагтай шинэ зүйлгээ зориулан ажилласнаар Монгол улсын хэмжээнд 350 гаруй ерөнхий боловсролын сургуулиуд хамрагдаж 2000 гаруй үйл ажиллагаа зохион байгуулагдсан. Өрнөж 300,000 гаруй оролцогчдыг хамсна Монгол улс дахь олимпийн хөтөлбөр томоохон тус улсыг тохон дүрмөс нийт олимпийн төвлөрийн болон хамтран ажилласан байгууллагуудад мөн талархал илгээлээ. Монголын үндэсний олимпийн хороны гишүүн спорт холбоотын үйл ажиллагаа дэмжигчийг сайжруулах арга зүйн зөвлөмжөөр хандахыг хамгийн ихэнх үүрэг хэмээн үзэж байнга шинэ боломжуудыг илэрхийлсээр ирсэн билээ. Энэ хүрээнд спорт холбоотын хоорондын хамтын ажиллагаа сайжруулах зорилго бүхий тэмцээн уралдаан спорт эдикушн сургалт сургалт Монголын спортын дайлал хийх сургалт хэлцүүлгийн 114 удаа ажиллаж байгаа болсон байна. Чөлөөт хөх, байн харваа, гоотлох, гандбол Америкийн холбоотой хамтран олон улсын засалчлал шинжилгээний зохион байгуулж, хөл өмгийн холбооны засалчлалч Зээ Батболог Монголд олон улсын засалчлалын дээд хөвсөд амжилттай хамрагдсан байна. Мөн тухайн сард Рожин үндэсний спортын улдаан тэмцээний мэдээллийг олон нийтэд өргөх амжилттай дүгнэх, амжилттай хөвсөд амжилттай гадаршуулах зорилготой сарын шилдэг тамирчин төслийг 1-р удаа хэрэгжүүлсэн. Тус сар болгох шалгуулалтын сар бол 5,000 орчим хөгжүүлэгч дэмжигчд болон 50 гаруй сэтгүүлчд сандаа өгч оллоо. 2020 оноос эхлэн 17 удаа зохион байгуулагдсан бүрт чон дэлгүүлээ шагналын эдгийг олон улсын жишгээр спортын сэтгүүлчдийн сандаар санал асуулга болон Монголын үндэсний олимпийн хорооны бүр сүрлийн гишүүдээс үрдсэн ажлын хэсгийн дүгнэлтээр энэ оны спортын сэтгүүлийн шилтгүүдээ тодорсаа. Спортын сэтгүүлийн оргил наадыг Монгол орны өнцөг болон бүрдсугаа өвчин дэмжигчид Монголын шууд үүрэг жилгийн шилдэг амьдчнаар Монголын эмэгтэй боловсчин дэлхийн аварж явуулсан цааны анхны хөрөнгөсөн амжилтаар ерөн нанилцдаг тодорсоо. Монголын үндэсний олимпийн хороон төлөөлөгчдөд олон улсын олимпийн хороо Азийн олимпийн төвд болон бусад олон улсын байгууллагууд
байгуулсан чуулган гурван санаа бол багцуд оролцож олимпийн хөдөлгөөний орчинд Монгол орныг амжилттай хийж байсныг дуулахаар таатай байна. Монголын улсын олимпийн хороонд олимпийн хаалт болон Монголын улсын олимпийн хороонд дөрвөн заасны дагуу олон улсын олимпийн хороонд төлөвлөж хэрэгжүүлсэн тийм үүс дэлхийн спортын олон төрлөлт дагуу болж бишээ байгаа байгуулсан оролцох үүрэгтэй байдаг билээ. Энэ үүргийнхээ хүрээнд 2018 онд бид 3 наадам жишээ байгуулсан байгуулсан оролцлоо. 2018 оны 2 сарын 9-өөс 25-ны хооронд Бүгдээрийн Холбоос улсын Пенчон хотод болсон 23 дугаар улсын наадамд Монголын улсын олимпийн хорооны бүр зүйлийн гишүүн Бат-Эрдене өдөр баг тамирчтай ажилласан байгуулсан оролцлоо. Тус наадамд Монгол улсын усаас бүлтийн цааны төрөлд олон улсын инженерийн мастер Чэ Утгунцэг Бэ Ачаатар оролцсон Монголын баг тамирчид цагаан олимпийн наадамд 14 дахь удаа тоолохоор үсэн юм байна. 2018 оны 8 сарын 18-наас 19 сарын 2-ны өдрүүдэд Индонези улсын Жакарта Олимпиадад болсон Азийн 18 дахь наадамд Монголын баг тамирчид Монголын үндэсний олимпийн хорооны бүр цөлийн гишүүн Цээ Сянгау, Жээ Дүмөн Аюуш, Баримтагдор, Түүхэн үндэх хамгийн өргөн бүрэлдэхүүнтэй буюу спортын 31 төрөлд 238 тамирчид 128 дасгалжуулагч албаны хүмүүс оролцож 3 ард 9 мөнгө 11 мөнгөөр нийт 23 медаль хүртэж багийн дүнгээр 17 дугаар байрчлагаар гисэн амжилт үзүүлсэн билээ. Аргентин улсын нийслэл Борис Арсултан 4 сарын 18-ны өдрүүдэд залуучуудын 3 дугаар олимпийн наадамд тохиолдсон Монголын баг тамирчид Монголын улсын олимпийн хорооны бүр цөлийн гишүүн Чэ Амасаныг өдөрлөгдөөр спортын 6 төрөлд 11 тамирчин эрхээ оролцож 2 мөнгө 1 хөл олон улсын 20 багийн төлөө 1 алтан медаль хүртсэн багтам амжилтыг үзүүлсэн билээ. Тэр олимпийн наадмуудад амжилттай оролцсон Монголын баг тамирчдаа дахин халуун баярлалаа. Монголын улсын олимпийн хорооны үйл ажиллагааны цаашгүй хэсэг болох салбар томлогч гүйцэтгэх зөвлөлийн гишүүдийн удирдлагад орж хамгийн ажилуудыг гүйцэтгэв. Олимпийн гэр бүлийн төлөөлөн идэвх санаачлал ажиллаж амжилттай төсөлтөд хэрэгжүүлсэн спорт ба эрхтэн нэгэн комисс эмнэлэг эрхэм шинжилгээний комисс спорт ба эрхтэн шүүд комисс маркетинг төлөвлөлийн комиссын хүндээ онцгойлон талархал илэрхийлээ. Бусад салбар томлогч 2019 онд олон чухал үр дүнд очиж гүйцэтгэх хэрэгжүүлэлт тохион байгуулж байгаа гэдэг баяртай байна. Гишүүдээ Монголын улсын олимпийн хорооны үйл ажиллагаа засаглах үйл ажиллагаа байдлын мэдхийн та бүхний өмнө болцоо юмнаас чухал үлээ. Олимпийн гэр бүлийн гишүүн та бүхэн дахин талархал илэрхийлж цаашид улам их амжилттай үзүүлэхэд хамтран ажиллана гэж итгэл төрн байна. Анхаарал хандуулсан баярлалаа. Олимпийн танхимын үйл ажиллагааны талаар чуулган сургуулийн менежер Бэтэл 5 минут. Болсон сайн шинжилгээ спортын орны лаборатори 30 удаа сургуулийн сургалтын менеж хөтөл байна. За 2017-18 оны хичээлийн жилд олимпизм ба биологийн мөчлөгийн бодлого дуралдаан зарлагдсан. Энэ бодлого дуралдааны брэнд манай сургуульд бүрдэлхүүн нэрээр хэрэгцээд олимпийн танхимын олимпийн зөвлөлтөд хамтран шинжилсэн байгаа сайжруулж жишг бол гэсэн брендер бол тахин үйлчлэл байгаа юм байна. За, ер нь бол бидний тавьсан гол зорилго бол өсвөр үеийн хүүхд залуучуудад олимпийн боловсролоо дамжуулан зөв хүмүүжил, биеийн зөв боловсрол олгоё гэсэн юм брендер бол сургуулийн багш сурагчид эцэг их бүгд хамтсан нэг юм ураагаар ажилласан байгаа. За, бидний хувьд бол сургуулийн тахин зөвлөлөө. Тахин зөвлөлөө бол сургуультайгаа хамтран багц бүлэг болгоноос сургуультай
эсвэл тэдэнд олимпийн боловсрол олохын ажгаар олимпийн боловсролыг бусдад түгээх сурагч болох юм зориг байгаа. За ингээд бүлтгэн гаргасан. За олимп тахны үйл ажиллагаанд бол бид нар зөвхөн сурагчдыг оруулах биш тэдний эцэгхийн идэвхтэй оролцож дэмжигч болох юм уриалга гаргана явсан байгаа. За мөн олимпийн танхимаа байгуулалтаа бусад аймаг хот дүүргүүдийн олимп танхимын зөвлөл болон танхимын үйл ажиллагаа явуулдаг сургуулиудтай хамтарсан явуулгуудаас ингээд сал хүсэлтийн юм тэтгэврүүдийг гаргаж ажиллаж байсан. За ер нь бол нэгдүгээр ангиас эхлээд боловсролыг олгох гэсэн үгэнд нэгдүгээр ангиас хөгжлийн голчлоод олимпийн боловсролыг та нар ингэж зөв авах ёстой гэдэг ингээд таних үйл ажиллагаа бол 1-12 ангийн бүс хөгжтэй явуулж байсан. За мөн олимпийн танхимыг шинчлэн байгуулсан сурагчдад бол олимпийн боловсрол олоход бол нээлттэй танхим хамгийн чухал юм а гэсэн уран дорын нээлттэй эндээ тангараа өгдөг. Одоо тэмцээнд оролцож байгаа сурагчид гэхэд энэ танхимдаа очиж үнэн шатаар тийм ээ юм нэрнтэй өрсөлдөх тангараа өгөх тийм болцоотой орчин үеийн иж бүрэн олимпийн машинээ байгуулсан байгаа гэх юм. За мөн бие тамирт ордоггүй сурагчдад зориулж олимпийн боловсрол болох номын сан гэж байгуулсан. Энд бол сурагчид чөлөө заваараа болон пандемичд ороогүй үедээ бол пандемийн холбоотой ном зохиод унших, интернет орж олимпийн тоглолтууд үзэх, бусад уралдаан тэмцээнүүдийг үзэх бүрэн болцоогоор хангасан олимпийн танхимын хавсарга номын сан байгуулсан байна. За мөн эцэг эхчүүд дундаас спортын алдар нэртэй улан гарын хуралдаан төв дэлхийнээс медаль авсан оролцож байсан эцэг эхчүүдтэйгээ хамтран байнгын сурагчдад зориулсан юм сургалтуудыг явуулж байгаа. Мон олимпийн номын сан Монгол Улсын олимпийн орооны музей олимпийн холбоотой зөвлөлүүдийг бол сурагчдад бие даан сонтуулах олимпийн зөвлөлийн ахмад гишүүдтэй уулзуулах медаль авсан тамирчдад уулзуулах юм үйл ажиллагаануудыг бол тогтмол явуулсан. Мон сурагчдад зориулсан гар зургийн уралдаан шүлэг илтгэлийн тэмцээнүүдийг бол тогтмол явуулсан байна. За хошингуудаас сургууль нь эмгэг боловсруулалтын сургуулиуд бол анхны усан дасамжтай сургууль болсон байгаа. Энэ үднээс сургуулийнхаа сурагчдын бол усан спортын дэмжлэг гэдэг уралдаан тэмцээнд оролцох тэднээс зөв зөвхөн чөлөө цаг өнгөрөх юм болцоо болох ийм хөтөлбөрүүдийг бас тохиор болж байгаа. За мөн хичээлийн хөтөлбөртөө олимпийн боловсролыг олох талын хичээлүүдийг оруулж хэлсэн байгаа. Багш нар маань 1-3 нэг хичээлийг болоод олимпийн боловсролыг сурчлах болох танхимын хичээл болгож бидний хичээлдээ ордуулсан. За энд бол манай сурагчид олимпийн боловсролын талаар өөрсдийн үйлсэл болоо мэдгэл цаг болоо илтгэлийн хандлагуудад тавьж байгаа зурагтарч байна. За багийн хүүхдүүдэд бол өөрсдийнхөө олимпийн боловсролын талаар хэрхэн мэдлэгтэй олсныг нээлтүүлэхэд бол зураг баримт хийх уралдаанууд оролцох ийм төрлүүдийг бол төлөв авч олцуулсан байгаа. За мөн олимпийн боловсролыг түгээх үүднээс Монгол Улсын олимпийн хороо олимпийн зөвлөлтөд хамтраад ага тэмцээнийг бол улс орондоо манай сургуулийн сурагчид оролцож явуулсан. За тэр зургаж байна. За мөн сурагчдад сонирхол сэтгүүл, бичлэг, босоо зөвлөлүүдийн болон олимпийн боловсролтой холбоотой зурлуулах юм Өрөөл хайр гаргаж энийг амжилттай гэж үзсэн байгаа. За мөн ханы зөвлөгийн уралдаан зарласан энэ маань дооныгийн сурчт маань олимпик яг хэрхэн ойлгодог вэ? Чи олимпиар ямар үзэл санаа, ямар зөвлөгийг нөлөө их бусдад түгээдэл өгөх хүсэлтэй байна гэсэн үгтэйс энэ ханы зөвлөгийн уралдаануудыг бол тогтмол явуулж байгаа. За мөн олимпийн түүхэн амжилтууд гэсэн юм Монголын тамирчдын дэлхийн цорлосон тамирчдын гаргасан амжилтуудыг бол хүүхдүүд бол багшнаар маань хамтарч юм цахим сантаа болж байгаа. Энэ сан маань олимпийн танхимд маань байрлсан зорг тулам мэдээллийн хэсгүүдтэй бол байн гарч идэг. Чөлөө заавар хүүхдүүд маань өмнөдөө тавталж идэг гэсэн үг. За мөн ажиллахгүй юм олон үсгийн хэмжээ орны үйл
ажиллагааны төлөвлөгөө үзвэг яа. Үйл ажиллагааны төлөвлөгөөг үндсэн 7 эсвэлд базаж гаргасан байгаа. Өнгөрсөн жилүүдэд гарч ирсэн тайлбар удирдлагын зохион байгуулалт, олимпийн боловсрол сургалц учраас спорт холбоод, олимпийн бүсийн наадмууд, гадаад ярилцсан хамтын ажиллагаа, олон улсын олимпийн орны нэгдлийн санаа хэрэгжүүлэлтүүд болон санхүү аж ахуй зүйн зүгүүдэд багтж байгаа. Хамгийн удирдлагын зохион байгуулалтын үндсэн 8 ажил багтсан. Эдгээр 8 ажлууд донд Монголын олимпийн орны бүс зүйлийн хурал, Монголын олимпийн орны гишүүдийн хурал, мөнгөөр хэлцэгдэх бичгэл ажил, санхүү болон үйл ажиллагааны төлөвлөгөө төсвүүдийн баталгаажуулах гэсэн ажлууд орж байгаа. Ирэх жил тогтоох Токио 2020 олимпийн наадамд наадмын бичгэл ажилтай холбоотойгоор ажлын хэсэг байгуулан бусад оролцогч талуудтай хамтран ажиллах Улаанбаатар 2020 Азийн хүүхдийн наадам, Улаанбаатар 2023 100 Азийн залуучуудын 2-р наадмын зохион байгуулалттай холбоотой стратегийн ажлуудыг зохион байгуулах ажлууд болсон. Мөн олон улсын байгууллагуудтай спортын шинжилгээний талаар ялангуяа хамтран ажиллах, мөн спорт холбоот үйл ажиллагааг дүгнэх, түүний илүү болсонгүй болох журмыг батлах ажлын эсвэл байгуулах зэрэг захиргааны ажлууд хамгийн их хэсэгээр орсон байгаа. Үүнтэй холбоотой төсөв хамгийн сүүлд санхүү захиргааны зөвлөлтөд нэгдэхтэй хэлцүүлэгдэх болно. Монгол Улсын Олимпийн Орооны хамгийн өндсөн хөлбүүдийн нэг бол Монгол орондоо яг Олимпийн хөдөлгөөний төлөөч, Олимпийн үзэл санаа, үндэс зүйлсүүдийг танилцуулах Олимпийн боловсрол сурсагчлаг одоо хэрэгжүүлэх байдаг. Үүнтэй холбоотойгоор 11 ажил төлөвлөгдсөн байна. Өнгөрсөн жилүүдэд зохион байгуулагдаж амжилттайгаар үр дүнд хүрсэн спортын алдартан бидний багцлал Олимпийг хэн сайн мэдэх вэ? Мөн олон улсын хэмжээнд зохион байгуулагддаг Олимпийн өдөр, спорт хөгжлийн витамин зэрэг арга хэмжээнүүд, спорт өдөрт ажиллахын сургалт семинар, нийслэлийн хөгжлийн боловсролын сургуулийн захирал бидний багш нартай хийгдсэн сургалт семинарын ажлууд орсон байна. Өнгөрсөн жил амжилттайгаар хамгийн ихний удаа зохион байгуулагдаж, энэ жилийн эхнийхээ бас үйл ажиллагаануудыг зохион байгуулагдаж байгаа Олимпийн боловсрол ба бидний хүмүүжлэл хийх бодолд орлоо. Өрх чигтэй явах болно. За мөн олон улсын нэгтлэл экспертүүд ирдэгдтийг хүчирч олон улсын байгууллагуудтай хамтран ажил, хамтран зохион байгуулахаар төлөвлөгдөж байгаа хүүхдийн спорт өнөө баярын үеийн олон улсын форумд төлөвлөгдөж байгаа. За үүнээс гадна Олимпийн наадам Токио 2020 Олимпийн наадам зохион байгуулагдаж байгаа холбоотойгоор бусад орон зах нарын мэдээллийн бүтэцтэй байдлыг нэмэгдүүлэх зорилгоор Албан ёсны вебсайтыг англи хэлээр хөрвүүлэх гэсэн ажил дүнд өгсөн байгаа. Үүнтэй холбоотойгоор төсвийн задрага дараах байдлаар гарсан. Хамгийн өндөр задрага бүтчин наадмын холбоотойгоор гарсан байгаа. Илүү өндөр түвшинд өргөн бүрээн зохион байгуулах зорилгыг тавьан мэдчилж байна. Спорт холбоотой үйл ажиллагааг сайжруулах, тэдгээр хоорондын уялдаа холбоог нэгдүүлэх зорилгоор би 5 ажил төлөвлөгдсөн. Өнгөрсөн жилээс эхлэн зохион байгуулагдаж байгаа спорт дайлог болон спорт эдьюкейшн хөтөлбөрийн үргэлжлүүлэн хөгжүүлэх спорт холбоотой юм хэмээн хэлэхэд дараа нартай гарааны сургалт семинар, спорт холбоотой зохион байгуулагдах нөхцөл хэмжээнүүд, мөн эрдэм шинжилгээ онтрактын бас хурлуудыг бусад оролцогч талуудтай хамтран хэрэгжүүлэх гэсэн ажлууд багтсан байгаа. Үүнтэй холбоотой багц төсөв дараах байдлаар тодорхойлогдсон. Бид 82.7 сая төгрөг үн дээр хамгийн том хэсгийг үзүүлж байгаа. Урлагийн тэнцэнд оролцож байгаа тамирчдад дэмжлэг үзүүлэх, тамирчдын витамин зөвлөлттэй холбоотой зардал багтсан байгаа. Дөрөв дэх хэсэг нь Олимпийн бүсийн наадмууд 2019 онд нийт 2 олон улсын хэмжээний том наадам явуулах хуваалттай байсан. Хамгийн ихнийх нь Азийн хүмүүс Сахалинск 2019 наадам, Сингапур үлийн наадам зохион байгуулагдсан. За энэ оны эцсээр үндэсний олимпийн хороотын холбооноос хамгийн анх удаагаар зохион байгуулагдаж байгаа Сан-Диего 2019 Артур Эсний наадам мөн явуулах хуваалттай байгаа. Энэхүү наадамд баг тамирчдаа бэлтгэн оролцуулах зохион байгуулах ажил Монголын үндэсний олимпийн хорооны 2019 оны төмөр ажлуудын нэг байх болно.
Гадаад харилцаантай ажиллагаатай холбоотойгоор компетитив ажлууд зохион байгуулагдаж байгаа. Өнөөдөр Монголын үндэсний олимпийн хороо, Монгол улсын олимпийн хөдөлгөөнд олон улсын байгууллагууд төлөөлөх үндсэн үйлчлэгийн дагуу Азийн олимпийн зөвлөл, Монгол улсын олимпийн хороо, Монгол улсын олимпийн хороо нэг санааны нэгдэл олимпийн зөвлөл, Азийн олимпийн зөвлөл зэрэг Монгол улсын байгууллагуудын хэсэгтэй чуулган форумд оролцсон. Ирчлэл зохион байгуулагдах наадмын бол Токио 2020-2020 наадмын багийн ажилчдын хурд оролцсон гэсэн үнсэн ажлууд төлөвлөгдсөн. Үүнтэй холбоотойгоор би 55 сая төгрөг 2019 онд төсөлд оролцсон саналтай байгаа. Сан-Франциско, Сан-Диего, Монгол улсын хурлын зөвлөлөөс наадмд оролцсон. Олос олимпийн орооны санааны нэгдэл Азийн олимпийн зөвлөлийн төсвийн форумд зохион байгуулалт форумтай форум зохион байгуулалт оролцсон ажлууд дараах байдлаар төсөлдсөн байгаа. Одоо сөүл төгөө орон нэг санааны нэгдлийн сангаас хэрэгжүүлэх хөтөлбөрүүдийн үрэнд нэг 8 төсөл яг одоо Монгол Улсын олимпийн ороо болон усан спорт хотуудад хэрэгжиж байна. Токио 2020 хөтөлбөр бол үүний хамгийн том хэрэгжилж байгаа. Хөтөлбөр нь 15 тамирчид тэтгэл өгч байгаа. Мөн багийн спортыг дэмжих, спорт хотуудын нөхцөлийг сайжруулах, жуулчдын тэтгэлэг хөтөлбөр, асууж үндэсний сургалтыг зохион байгуулах, хэвийн наадам бор тамирчдыг бэлтгэх, спортын эмгтээчүүдийн сургалтыг, спорт эмгтээчүүдийн арга хэмжээг зохион байгуулах, нэгэн хөтөлбөрт хамрагдах зэрэг нэг 8 төслийн бүрэнд тэр дараах байдлаар төсөлд гарч олон улсын олимпийн хорооны нэг санааны нэгдлийн бүрэнд санхүүжүүлэгдэж байгаа. Бид 137,720 амжилт олсон төсөлчөөр Сот спорт холбоотойгоор бодтой хамтран төсөлийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна гэсэн юм. Хамгийн ихэнд уртсан удирдлага зохион байгуулалттай холбоотой, мөн санхүү ажлуудтай холбоотой Мөн Улсын олимпийн хорооны 2019 оны төсөлд дараах суулгагдсан байгаа. Мөн бид удирдлага захиргаатай холбоотой салангийн зардал, үйл ажиллагаа явуулахтай холбоотой цахилгаан дулаан зэрэг бусад зайлшгүй байх зардлууд, гишүүдийн хурлыг хурдлуулах, дижитал бус чуулганы зохион байгуулах, Монголын Улсын олимпийн хорооны байранд үе шалтгаан тасгүй хийсэн ажлуудад 450 сая төгрөгийн төсвийг суулгасан байгаа. Төсвөлд нийт дүнгээр нь харах юм бол 2019 оны төсөв дараах байдлаар тодорхойлогдож байна. Нийт орлого 1,12,508 төгрөг, нийт зардал 1,06,680 төгрөг. Орлогын хувьд задал задрагыг авч үзэх юм бол Олон улсын олимпийн хорооны санааны нэгдлээс хэрэгжүүлэх хөтөлбөрүүд 364 сая төгрөг. Олон улсын олимпийн хороо Азийн олимпийн зөвлөлөөс цахилгаан ажиллагааны зардалд оруулж ирэх санхүүжилт 384 сая төгрөг. Байрны зүгээс гүшүүл холбоотын дотор болон түнш байгууллагаас босож байгаа нийт хөрөнгө оруулалтын зардалтай нийлэн 1,12,508 төгрөг гэсэн мөнгө гарсан. Зардлын хувьд сая танилцуулсны дагуу олимпийн боловсрол сурвалжтай спорт холбоот гадаад харилцаа хамтын ажиллагааны төсөлийн наадмууд Би санаа нэгдлээ холбоотойгоор хэрэгжүүлэх хөтөлбөрүүд захиргаа ажлын зардалыг нийлүүлэн 1,6,108 төгрөг гэсэн төсөв болсон дараа. Та бүхэн анхаарлаа хандуулсан баярлалаа. За өндөртөө баярлалаа. За энэ нь Монголын үндэсний олимпийн хорооны хэн шалах зөвлийн мэдээллийг бие батвшиг. 10 минут, за энэ бол 2018 оны үйл ажиллагаа төгссөн үн түмэлтийг сонсъё. За, олимпийн гэр бүлийн мэргэжлийн давааны хаймтын малан галдгийн. За, өнөөдрийн хурлаар бас нэг зөвхөн асуулт өгөхгүй. Тайлан байгдсан. Жаргалаа. За. Бас зарчмын шинжтэй асуудал. Шүүхтэр асуудал нэлээд авч ирсэн юм гэсэн. Баярлалаа сайн байна. Энэ нь яг тухайн байна гэж ойлголоо. Тиймээс гүшүүдийн нэрээс багт шаардлагагүй байна гэж ойлголоо. Ингээд 2018 онд Монгол Улсын олимпийн хорооны үйл ажиллагаанд хийсэн хэн шалах зөвлөлийн дэлгэлийн таамаг танилцуулъя.
За мене би энэ шалгах зөвлөлийн баримтчгийн дарга Баттушиг. За мөн энэ шалгах зөвлөлийн дарга Баян Цанхан сууж байна. Тэгэхээр энэ дараа та бүхэнээс асуудал болох зүйл. За багийн хэрэгсэн дээр очих болох уу? Багийн бол очиарч уу? Зүгээр унасчихгүй юу дөө? Энэ шинэ зөвлөлийн мэдээлэл 2019. За агуул байдал болоод өнгөрсөн онд хийгдсэн зөвлөмжөд хийсэн ажлуудын талаар хэлэх юм. За хоёрдугаар нь санхүүгийн үйл ажиллагааны хийсэн зөвлөлт нэг бас танилцуулга. За гуравдугаар нь энэ шинэ зөвлөлийн хийсэнтэй холбоотой дөрвөн зөвлөмжүүдийн талаар хэлсэн танилцуулгаар гэж мэдсэн байгаа. За 2018 онд зөвлөмжийн дагуу амжилт хийгдсэн байгаа. Ийм нэг ажилтан ажилчдад ийм ахын бичиг хэрэг боловсруулалт архивын албаснаас сургалтыг авч зааж явуулах шаардлагатай гэж хэлсэн. За энэ дээр бид архивын ерөнхий гадраас нэгжлэгдэн авчирч за аппаратын ажилтнуудад 8 цагаас өгөөдгийг явуулж ажилласан байна. За гүйцэтгэл зөвлөлийн хурлаас гаргасан санал шүүмжлэлийн хүрээнд одоо Дотоод ажил сайжруулах 12 цаг хугацааны ажлын төлөвлөгөө боловсруулах гэж ажилласан байна. За, ажлын албаны бүртгэл ажлын байрны тодорхой албан тушаал шалтгааны нэр зохион байгуулалтыг тодорхой болгож ажлуудын давхардал хийдэг арилгах ийм зөвлөмж өгсөн. За, энэ хөрөнгөн ажлын байрны тодорхойлтыг шинжлэх нь албан тушаалтны нэрийг тодорхой болгосон. За, Ерөнхийдөө энэ чинь одоо 2018 оны 63 тоо шиг батж төлөвлөгөө боловсруулсан энэхүү зөвлөмжийг одоо бүрэн хангаж ажилласан гэж үзэж байгаа. За дараагийн дугаарт нь номын сан үсэр өдөр Монголын үндэсний талаар байна. За эдгээрийн менежментийг бас ойлгуулах талаар бас хурдас маш түгээр гаргаж ажиллах зайлшгүй шаардлагатай гэж үзсэн. За эдгээр манай сонгуулийн манай сонгуулийн үндэсний талаар бүрэн тусгаар заагдсан байдлыг үзэрсэн. Сахмаштай гарах хэцүү юм шаардлагатай байгаа. За үүнд биелэгтэн дээр бол Олимпийн музей 2000 гаруй хүмүүс болоод очиж үзсэн юм байна. Ямар нэгэн сэтгэл хөдлөлийн дүүгүүр зүйлстэй танилцуулсан. За номын сангийн үйл ажиллагааг идэвхжүүлэх зорилгоор 200 орчлын ном болсон номын хэлэлцүүлэг одоо экспортын байгууллагын болоод бас эрдэмтэн судлаач нарын ном хэлэлцүүлэг болсон хүмүүсийн байна. За Олимпийн өвс айлын хадгалах үлдээл ажлын төслийг боловсруулсан. Албасын олимпийн орноос дэмждэг үйл ажиллагааны бом одоо хийгээд төсөлтийн хэмжээнд боловсруулаад хараахан хандаж амжаагүй байгаа гэсэн. За үүнтэй холбоотой мөн дөрвөлжүүдийн мөн дараа дөрвөл зөвлөмжтэй учраас би ингээд хийх зарчмуудыг одоо дурдаж явж байна. За мөн гишүүдийн урал гүйцэтгэсэн үлэн хурлын шийдвэрийн төсөл хурлаар орж гишүүдийн сандар батлагдсан дараа агуулын болон редакцийн засгийн үүд яалтаа гэж баталгаажуулт бидний хяналтаар болж үргэлж явж байгаа. За энэ мөн өөрөж байгаа зөвлөмжөөр өгсөний дагуу дайнд ганц гишүүдийн хурал болоод гүйцэтгэлийн хурлын ийдэг мөн зөвлөмжийн дагуу байж шаардсан байгаа. За гүйцэтгэл зөвлөлд 6 удаа гарагдаж 18 удаа гарсан 22 асуудлыг ийдсэн шийдвэрлсэн. За хурлын том тэмдэглэл шийдвэрүүдийг одоо тус тусынхаа процессын байрлуулж архивын хувь хүрний дагуу одоо хийсэн байгаа нь зөвчлөл арилсан гэж үзсэн болсон. За дараа нь салбар дүнсийн дарга нар
хариуцсан ажлынхаа чиглэлээр гаргаж бүхтэй ажлын үйл ажиллагаанд хямдтай удирдамж чиглэлээр юм зөвлөмж чиглэлийг өгсөн байгаа. Энэ зөвлөмжийн хүрээнд одоо Улсын Олимпийн хорооны 11 салбар комисс ажилладаг. За 2024 залтын дагуу бүх комиссуд байгуулагдсан байдаг. За уунд эмнэлэг нэгдсэн шинжлэх ухааны комисс спорт ба төрөл хөтөлбөрөөрөө оролцож үйл ажиллагаа хөгжүүлнэ. Анхны чиглэл хамтран ажиллах тухайс анаг нэгдүүлэг өргөсөн. Зорилго зорилготой тодорхой болгосон байна. За спорт ба төрөл комисс Монголын боловсролын холбоотой хамтран нэгдэлтэй тэмцэн зохион байгуулахад бас үйл ажиллагаа төсөсөн байсан. За энэ чиглэлээр бол бас ажиллаж зохиогтой бүрс хоогдсон байна. Гэтэл энэ бас шүү. Дэлгэрэнгүй болгож үйл ажиллагааны чиглэлийг шаардлагатай гэж байна. За мөн гисүү холбоотын бүрхэг хамтаа ажиллах сайжруулах удирдамж чиглэлээр хандлагыг одоо мөн шаардлагатай юм. Ажиллагаа бол зохион байгуулах шаардлагатай гэж үзэж өгсөн. За энэ бүрэл бол холбоотын хүний явц судалгаа, холбоотын эрхлэг нэрэмжлэх дарганы мэдээлэлээр хандах, үйлдэл боловсруулах хандах зорилт тавин ажилтсан. За холбооны менежмент сургалт, тасгалжуулалтын сургалт, сургалт цангарыг үе шинжлэхээр одоо зохион байгуулж явуулж байгаа гэсэн. За энэ тохиолдолд бас жил жил одоо нэгдсэн хэлдэг. За мөн нэмээ бас үүснээс бас өгүүлж байгаа. Үнсэн. За одоо сонголтын тавьдаг санхүүгийн үйл ажиллагааны дараа юу одоо уралцлын хэрэгцээг олж ирж байна. За Монголын үндэсний олимпийн хорооны дөрмийн дагуу жилжилийн тайлбар бол хараад бас аавыг тал батгаж болгоно. Түүний одоо зөвхөн нэг хэсэгт одоо тавцаж байгаа юм үүрэгтэй байдаг. За энэ дагуу аавыг хараад бас аавыг тал батгаж шахсуулдаг санхүүгийн үйл ажиллагаанд аудитын шалгалт оруулсан байгаа. За аудитын шалгалтаар санхүүгийн нөхцөл хөдөлгөөлөлд илрээгүй. За өнгөрсөн оны үйл ажиллагааны орлого болгоны тухай одоо таарах санхүүтэй харагдаж байна. 2017 онтой харьцуулаад 2018 оны төлөвлөгөө үзүүлэлт гэж гаргасан байгаа. За 2017 онд үйл ажиллагааны нийт орлогын 1.72.8% төсөн байна. 2018 оны төлөвлөгөөөр энэ дараа 2 тэрбум гүнзгий 1.5 тэрбум болсон байна. Өнөөдөр үндсэн үйлдвэрлэлийн зарлын дүн эцэлээ 2017 онд 1.5 тэрбум. За төлөвлөгөөөр 2018 онд төлөвлөсөн 1.3 тэрбум болсон. За гүнзгий нь одоо 1.7 тэрбум болоо хэтэрлэгтэй харагдаж байна. За энэ хэтэрлэг юунээр байна вэ гэхээр 2018 он болсон одоо олон улсын наадмын хадгийн наадмуудтай холбоотой улсын төсвөөс одоо Монголын үндэсний олимпийн хорооноос ансаар дамжиж амжилттай боловсрол зарлуудыг хэрэгжүүлэх бодлогоор ингэж өнгөд үүсэж харагдаж байгаа. За 2018 оны нийт орлогын 70.3% нь олон улсын олимпийн хорооноос Азийн олимпийн зөвлөхөөс авсан төлбөрийн санхүүжилт нь 27.5%, за Азийн наадмын санхүүжилт нь 27.5%, за 2.2% үйл ажиллагааны орлогоос бүрдсэн. За нийт зардлын 57.7% төсөл хөтөлбөр гадаад арга хэмжээний зардал, за 31.1% захиргаа ажлын зардал, 11.5% дотоод арга хэмжээ сургууль сурталчилгааны үр дэлт зардалтсан байна. За мөн өнгөрөх жилд өгсөн энэ шалтгааллын зөвлөмжөөр дагуу хийгдсэн гэдэг санхүүгийн чиглэлээр зүүн шүү дээ. За нэг ажилтнуудаар хэлсэн бол бүртгэлийн анхны шатны байрлалчлагыг бүрдүүлэх гадаад төлбөр тооцооны талаар сургалт зааварчлал болоод өгсөн байгаа. За мөн ажилтны касын үйл ажиллагааг хаах чиглэлээр чиглэл өгсөний дагуу хэрэгжүүлэн ажил валютын ханшны өөрчлөлтөөс 14.4 сая төгрөгийн орлого болсон гэсэн. Ажлын зохиогдсон татсан байна. За ажилтнуудын ажил үүний хувьд өөрчлөлт оруулсаар замаар касын үйл ажиллагаа бол сайжруулсан тодорхой болгоос хэрэгцээ хөгжиж байгаа. За хэрэгтэй шинжлэх ухааны зөвлөлөөс шинэ ажлынхаа бүрэн
энд үйл хийсэн байгаа. За Монголын стратегийн хорооны үйлчилгээ, концепцтэй ажиллах Монгол улсын төрийн болон холбоотой хувь болон олон улсын олимпийн хад, Монголын үндэсний олимпийн хорооны дүрм, за нэг өвчин төгөлгийн үйлчилгээ, за хууль тогтоом төрчөөгүй төрчтэй байхад ч үсэг байх гэж хэлсэн. Гэвч одоо зайлшгүй сайжруулах үйл ажиллагаандаа мөн жигдрүүлэх шаардлагатай зарим ажлын бас зөвлөмж болох үүрэг гүйж байна. За сая өндөрлөө танилцуулсан бас үйл ажиллагааны бол хөдөлгөөн хэрэглээ. За энэ нь бол стратегийн хөгжлийн шилжүүлэлтийн эдгээрээс өвлийн өсөлт бол зүгээр өсөлт биш үү? Бас асууж тодруулах гэж бас байсан баг. А гэхдээ энэ бол зарчмын багтэр байна гэж байна. За энэ дээр зөвлөмжийн тавхнаас эд чинь бас танилцуулъя. Энийг хүмүүс мэдж өгөө. А гүст зүйлээр танилцуулаад бас ажлаа авсан баас гэдэг гэж үсэн байгаа. За Монгол самбарын ашиглах хамгаалалт зохион байгуулалт менежментийн сайжруулах ёстой юм дахин идэвхтэй өргөнөх шаардлагатай байгаа гэж үргэлж өргөнж байна. За самбар томсын дарга нар хариуц чиглэлээр санаачлах гэж төлөвтэй ажиллах үүдээс танд хяналт тавьж бүгд эднийг өдөр чиглэлээр хандах гэдэг бас зохион байгуулалт гэдэг бас шинэ хөгжүүл шаардлагатай байна. За гишүүн холбоо байгуулалтын бүртгэл. За энэ шинжлэх ухааны ажлаа сайжруулах хөдөлмжин чиглэлээр хандах шаардлагатай гэж үзэж байгаа юм байна. Өргөж дээ. За Монгол Улсын Олимпийн хороонд дүрм олимпийн хорооны дүрм байх давхардах хийдэл. За бусад ойлголтын зөрүү бол ажиллаж байгаа энэ ажлыг бол зохион байгуулалт хэрэгтэй гэж шаардлагатай байна. Ойлголтын зөрүүтэй давхарцсан ажилтай мөн энэ ажлыг олон залтаар бас бич хийгдсэн залтууд бас ажиллаж байгаа. Эндээр бол тодорхойс ажлын байгуулт юм уу ямар юм байх вэ гэсэн тодорхой зохион байгуулалт хийсэн байна. За мөн оны шилжлэхний чадвар бол бүрдэж байна. Наадмын ажлаар зургийг бас ийм харж өчигдөртөө бас аваж боловсруу болох шаардлагатай гэж үзсэн. За дараагийн дугаар татлан бод бүрдэлтийн стандартыг бүрдэн ажиллах анх шатны байрлалын бүрдлийг хангах энэ ажлыг хангаж ажиллах нь бас тусгай зөвлөмж бол шинэ зөвлөж шалтгаалж бас тусгай хүмүүс гаргасан байгаа юм. Энэ бол бүрдлийн өөрийнхөө багцтай мөнхөнтэй холбоотой програм хөгжлийн асуудал холбоотой нэгдэх хэсэг болсон. Өнөөдрийн бүрдлийн дээр болоод илрүүлж болох боломжгүй. За санхүү бүрдлийн програм зардлын зүйлээ балансчлуулах тухай үгээр сайжруулах шаардлага байна. За төлбөрийн санхүүжилтийн талаар тусдын баримтжуулах юм шаардлагатай. Төлбөр бол үндсэн үнэс таныхаа зардалтай асуудал болоод тарсан байгаа. За мөн санхүүгийн энэ төсөл өөрөө боловсруулж батлахдаа орлого зарлалын зүйл дэнд бүрээр дарижт тодорхойлсон сар удирдлаар төлөвлөх үүрэг шаардлагатай. За орлого зарлалын гүйцэтгэлийн арсад мөн хяналт хийх юм гэдэг нь хэзээ тодорхойлж болох юм шаардлагатай болсон бага гэж байна. За ингээд хэн шалгах зүйлдийн энэ онд хийсэн хэн шалгах үйл ажиллагаа зөвлөмж гэдэг нь эхлээд өндөрлж байна. Та бүхэндээ сонирхсан асуулт байл одоо би бас асуулт нь хариулах юм байна. За өгчтэй байлаа. За тэгээд зарчмын хувьд 18 оны үйл ажиллагааныхаа дайрын сонсгол 19 оны төлбөр сонсгол 18 оны үйл ажиллагаанд өгсөн шалгалтуудын зөвлөмж болон мэдээллийг одоо бидний сонслоо. Тэгээд бид одоо энэ гурван хэсэг дээр санал шүүмжлэл яриад явах уу, нэг үсэн сонсчоо цааш нь хэвээр санал шүүмжлэл шүүмжлэлд орох уу? Ингээд тавхан ямар саналтай байна? Нэг үсэн сонсчоо одоо бидэнд хоёр юу дэлгэцүүлэг хийсэн. За тэгээд зарим хүмүүсийн өмчлөлд ороод зарим холбоотыг эсвэл шүүнчлэл шүүнчлэлийг солих хэрэгтэй гэж байгаа. Тэгээд бүгд бол анхаарал төвлөрөх. Тэгвэл нэг үсээ явуучаад хэлүүлээ тэгээд хүн болгон дээр 3 минут өгөөд ярилцъя гэсэн сонирхолтой байна. Нүгээр шийдэх үү? За. За ингэ
Монголын үндэсний олимпийн орооны ороон ажлын гарал спортын хамтлагийн ишүүдээр ирсэн. Энэ асуултыг одоо ийм одоо нэг л удаа орж ирж байгаа. Энэ бүхэн
өмнө байгаа хүмүүс, шинээр орж байгаа хүмүүс одоо бүгд хоорондоо тодорхой төлөө өгөөд протокол доош ингээд албан ёсоор очих юм аа. Ингээд та бүхний энэ холбоотыг одоо хүмүүсийн дараа бас энэ нэрийг одоо багсаахыг хүсчээд за ингээд тоотгүй хүмүүс ажиллаад зөвхөн холбоотой нүүдэл дэвшлэр гаргалаа. Галаа тэгээд нэг гэдэг нь юу вэ? Тоотгүй хүмүүс ажиллаад сантаа уу чигсэн юм одоо сантаа байна. За, хамгийн Thank you.
Энэ олон одоо олимпийн бус төрлийн
одоо ажил хийдгүй холбоод бас маш их байна. Энийг одоо бас эндтэйчэн тэгсэнд нь оруулах гэхээр бид нэмж бодож байгаа бол одоо бас хасаж болно гэсэн юм асуухыг гэж бас хэлж байгаа. За тэгэхээр дөрөв үсний би яваад урлагийн хүчийг авч байгаа танай хатагт энэ хамгийн бас баяр хүргэе. За тэгээд манай шүүхтэй хэлж байгаа үзүү энэ талуудыг өндөрөөр сая 16 мянга нэгэн шүүж байгаа гэж оруулсан. Үнээр одоо маргаантай байгаа тийм одоо асуудал байгаа бол өнөөдөр бүх шүүхтэй удаагаар оруулаад хурд шийдээ сонгох нь хэвдий сонгохгүй нь хэвдий гэж би ярьсаар хааж ингэж би одоо бодчихээ. Тайм дээрээ шүү. Энэ төлөв ороны ямар ч төлөвийн тарах хэлтгэл дүр байна. Энэ орд эрдэнэ холбоотой хувьд бол би тэр бод үйлдэл бизнесийн нөхцөл холбоо гэдэг юм. Энэ нодны ирээд бас онсны юм. Тэгээд энэ улс одоо манай янас төлөвлөлд санал тавь. Та бүхэн нэг чийдэж өгөөч. Бид бол яг уу бизнесээ зайлуулсан бол байхгүй. Тэр спорт арбитрийн шүүхэд байвал гарсан гэж тэрлүү явуулсан. Гэхдээ бид бас давхар шалгаж үзсэн. Тэгээд бид бол манай одоо ханаа шалгах төвлөрийн гол зорилго юу вэ? Монголын үндэсний олимпийн хорооны дөрвийн дагуу одоо ийм үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг шалгадаг байхгүй. А гэтэл энэ бодлогын бизнесийн холбоо гэдэг маань олон улсын олимпийн хороогоор зөвшөөрөгдсөн ийм олон улсын холбооны гишүүн юм байлээ. А энэ манай дөрөнд бол ийм л одоо гишүүн холбоотуудыг одоо өөрийнхөө гишүүн болгоно гэсэн ийм дөрөнтэй байлээ. А нөгөө нэг холбоо гэдээ яриад байгаа нь бол тэр олон жил болсон одоо бас нэлээд одоо дагшилсан мундаг холбоо. А нөгөө холбоо бас олон улсын олимпийн хорооны хүлийн зөвшөөрөлтэйгөө өөр нэг олон улсын холбооны гишүүн юм шиг одоо манай нөхцөлийн мэдээлэл бол ийм хоёр ялгаагүй бол одоо бас гишүүнтэй бас хилээд мэдүүлсэн зүйлээ хаа гэдэг нь хоёрдугаар спортын байгууллагын энэ олон салаа ямиг одоо дөрөв өнтөр хин хэллээ. Тэр спорт арбитрийн шүүх улсын шүүхний өгөр. Шүүхээр эцсийн шийдэд ороод ирсэн байхад яаж одоо яаж ирсэн гэсэн тэр шийдэгч нь манай олимпийн хорооны дөрөвд заасан бодлыг биелүүлж өгөөд бид бас гүшүүн болгож явах хэрэгтэй. Тэгж ингэж байгаа гэж байгаа. Асан бацхан. За би дахиад нөгөө надтингийн хаймыг зуршиж ярьмаар байна. Би бол одоо нэгэн богоо чангарууд нэгэн нэрвчтэй ярьсан та бүхэн мэдчихэж байгаа тийм ээ. Тэр одоо яг энэ төрөний хэлснээр энэ одоо өнөөдөр шүүх байгуулах гэж байна. Холбоотуудын маргаантай асуудал энэ шийднийг аюул үүсгэв. Би одоо та нарт үнэн зөв байдлыг яг үнэн боддоор ингээд танилцуулах. Маш их юм ярьж байгаа. Маш их юм. Тэрийг ойлгохыг ч жоохон ойлгохгүй ч нөгөө. Би бүр нарийн ширээ юмроо ойлгож шүү дээ. Тэр би одоо өөрийгөө зөвлөж байгаа биш. Тэгэхээр энэ өнөөдөр Монголын бодлогын бизнесийн холбоо яалтчгүй 1990 онд үүсгэн байгуулагдсан. Үүсгэн байгуулсан үндийн өөрөө зогсож байна. Яг өдөртний үйл ажиллагааг нь хариуцаад аваа явж байгаа. Одоо тэр гэдэг маань нарийн бичгийн дараа 5 жил хийж байгаа юм. Дэлхийн аварга шалгуулалтын зөвчний хийлээ. Дэлхийн аваргууд маш олноор өрлөө манай холбоос. Азийн аваргууд бол бүр тоогоо алдсан. 200-аар боллоо. Одоо нийт тамирчид яг үнийг 80-90% манай холбоо байдаг шүү дээ. Тэр одоо энэ холбоогоо дэмжих юм уу? Эсвэл одоо зүгээр одоо хэлбэртээд ингээд бичих сачгаар хөдөлгөөд бүгэ яваад байгаа хүмүүсийг дэмжих юм уу? Энийг нэг тийш нь болохгүй болохгүй нэ. А хэрвээ энд одоо ингээд гар өргөд шийдчихдэг бол одоо энэ олон хүмүүсийн энэ олон тамирчдын хөрс гүж хөдлөмөр хаагур өгөх бай. Та нар бодоод үзлээ. Та нар өөрсдөө тамирч бүгд тамирч байсан дөрөв тамирчтай юм уу шүү дээ. Би бол одоо ингээд гарын үүрэг би бол надтан бодоод яг тэгээд ерөнхийдөө за яшигтайга бодоод байж байгаа тэгэхээр хандгад эмчилгээр тэгэл асуудлыг дотроо шийдээ гэж явуулсан шүү дээ. Тэгээд албан бичиг явуулсан нь явуулсан. Одоо албан бичиг чинь байна уу? Байгаа шүү дээ. Мэдэж байгаа. Тэгээд ийм л юм байна. За, ойлголоо. Тэгэхээр өнөөдөр энэ маргаантай байгаа ийм холбоотой асуудлыг бид бүхэн шийднэ гэдэг сурч байгаа бас утгагүй хоо. Тийм учраас тэр маргаантай байгаа холбоотыг бол миний бодлоор одоо энэ удаа дахин дүгнүүлээд дараагийн одоо апорт дээр санаа авчих. Асаа сонгоод бол би амжилт хэлгээд
та бүх өнөөдөр дэмжигдээ Монгол Үндэсний Олимпийн Орооны гишүүн болох юм бол тэр хуучин байсан гурван гишүүнээ одоо орж иж байгаа гурван гишүүн өсөх ёстой юм аа. Тэмчрээс тэр бидний үүднийг байх болно. За эхлэл чинь бол асуултаа болоогоор хоёр дөрмийн салбар энэ 2016 онд батлсан манай гишүүний мэрхийг сэргээх энэ асуулт байгаа дөрөнд 14-ийн 1-дээр байгаа гишүүчдийн чуулганаас дараагийн чуулгаа хүртэл ирэх нь хадгална гэж. Тэр өнөөдрийн хуульчийн чуулган биш хурааш. Тэгэхээр 4 жилээр явж батлаа гэсэн. Тэгэхээр ахаад өнөөдөр зүгээр ямар нэгэн байдлаар шинээр үндэсний олимпийн орооны гишүүчдээр орж иж байгаа хүмүүсийг солих гарч байх болж байна. Дээр нь холбоотыг шинээр оруулахдаа дүрэн байгаа шүү дээ. Улсын аргач хоосон байх ёстой, олон улсын холбооны гишүүн байх ёстой гэж үчлэн. Энэ шалгууруудынхаа дагуу орж ирж дээрний шүүхийн асуудлуудыг нэгтгсэн байдлаар хийцгүү бол урал болгоноос нэг иймэрхүү асуудал дандаа маргатай асуудал орж ирж байгаа. Дээр нь бид өнөөдөр хийж байгаа урал маань бас тодорхой төвшөнд дөрмүүдийн өөрсдөө батсан дөрмөө зөрчөөд байж байна. Орж ирж шаардлага байна. Гишүүнчлэг солих шаардлага байхгүй энэ дөрмөөрөө. Та бүхэн дөрмөө хараарай. 14-ийн 1-дээр гишүүний хил үндэсний олимпийн орооны эж чуулган хүртэл хадгална гэсэн. 4 жил нэг удаа хадгалсан. Тэр хүн 4 жил яг энэ үгээр явсан. А ямар нэгэн байдлаар гонд нь хадгалах чинь байна. Энэ маш олон тавын нэг чинь гэсэн өөрөө хаалттай болж байна. Тэгэхээр бидний дөрөвдөө холбоотой асуултыг бас хилцгэн дээр ажилласан дараа явах хэрэгтэй юм аа. Энэ асуултыг өнөөдөр хийцгэн зөв буруу юу гэхээсээ илүүтэйгээр өрөмтэй ба холбоотой асуултыг нэгтгэснийхээ ард нь энэ маргаан шиг яг төрөөр явах ёстой. Ингэж л таарч.
Тэрс ахлаа одоо дөрвөн орох бас маягтай юм гэж бодож байна. Ийм байдлаар. Тэгээ миний санал нь энэ нь Монголын саксунгийн холбоо шууд орж болж байгаа. Угаасаа тэр олон улсын олимпийн олон улсын холбоон дээр гишүүнчлэн байж, дарамт нь байж, автоматар шууд орно юм. Ахин бусад холбоотой дээр. За энэ Абаасын холбоо шууд орж болж байгаа гэж байна. Монгол ардны хүмүүс хэлдэг. Босч тэр маргаантай холбоотой асуудал нь босгүй нэг гишүүнтээс ажиллаж ирсэн гараад тэдний захиж эсвэл тэр өвлийн төлөвлөлийн нэгтгсэн одоо тэр холбоотоос нэгтгсэн ажиллаж байгаа тусдаа болтоо тэрийг нэгтлээр үзээд ингээд ахиж оруулахгүй энэ маш урчигтай үр дагавар нь цаашдаа ахиж гарч ирнэ гэдэг. Энэ бол амжилттай бодлоо шүү дээ. Yeah, just
юм уу? За нийт 84 хүн сонсогчтой байна. За түүнээс 31 өгсөн шүү сая. Яасан гэрэ? Олон улсын олимпийн хороонд бүр энэ спортч нь өөрөө олимпийн хорооны спортын төрөлтийн бүр нэр дэвшээ. 6 төрлийн спортод орж ирсэн. Ийм том холбоо шүү дээ. Тэгээд ядаргатаа дараа дараагийн удаа энэ олон улсын олимпийн хорооны эдний гишүүн юм ярьсан шүү дээ. Одоо нэг юм. За санал хураалгүй энэ холбоог одоо байлгүй гэдэг дээр бид гарав шүү дээ. За үе наач төтгөл зүйлчээд байгаа юм дээр яагаад вэ? За бид баяртай гэж боо. За бид айлгуул харуулахгүй баяртай гэж боо. За сагсан доороос уусан гişүүн холбоо шүү дээ. Тийм. Хоёр хүний нэр зөвхөн. Тийм. Дайр дур. Энэ чарга. За хоёр чаргууд манай өдөрний дөрвөн 5-1-1-ээр спортын олимпийн төрөлд бол Авбатар ирсэн байсан хүмүүстээ шууд хэлэлцэх хэрэгтэй гэж байна. Хоёр өөр тустай холбоотой. Бисегүй аа. А вот он вот там тайм тавай. За тэр тухай хоо. Энэ хоёр өөр төрөл юм ээ таа бүгд гэж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэг шинэ спортын хөгжүүлэл ингээд сэтгэл гаргаж ирж байгаа. Улсуудын нэгдэл шүү дээ. Ажилхан төр юм бол байгаа гэж байгаа. Тэгээ олон улсын төрмийнхэн даваа олон улсын холбоонд нэгдлийн бүгдээрээ эсвэлийн нөгөөх нь төр орхиулах гэсэн санал гарч байгаа юм тийм үү? Тэгж ойлгох уу? За тэгвэл одоо энэ дээр санал хураач. Бабыстын нэгдлээ. Тийм ээ. Нөгөөх нь төр бүгдээ гэж. Гэвь энэ дээр санал хураа гэж эсвэлийн гэж тийм биз дээ. Аа тэгээ хайлт хураа та. Эсвэл үгүй гэдэг санал хураач шүү дээ одоо. За гүн энийг яах юм бэ? Юуча шаргач хийсэг уучрах энэ дэр санал хураа шаардлагагүй энэ удаа охиж гэж болохгүй. Тэгвэл гараа өгч. Ирж байгаа. За алга гараа өгчлөө. За маструудын би төршөлт ороо. Энэ бол үүгээр автоматар юм гэж хэлсэн ч болж байна шүү дээ. За. За зоо гараач. За тэгээд олон улсын олимпийн олон улсын холбоонд хэлсэн энэ холбоог олимпийн хорооны гишүүн холбоогоор эсвэлийг хийж байгаа бол гараа гэв. Асуух байвал одоо асуух болно шүү. Баба. Вопрос не байна гэж дөрмийн дагуу. Тэгэхээр олимпийн хорооны гишүүнээр олимпийн спортын төрлийн холбоод автоматар орно гэвэл бид нар энэ санал шаардлага байх. Хэрвээ бид нар зөвлөгөө тогтоох ёстой.
Тэгэхээр бол одоо энэ уралдаан болно шүү дээ. Олимпийн төрлийн холбоонууд одоо аль хэдийн байгуулж яваад бус хүмүүс нааш орж ирэв. Тэгэл 3 3 гүш орж ирэв. Нэг тэмцээн байхгүй, нэг тамирчин байхгүй холбоод юм болчих яа. Энд дээр бас гар бодож замба татгаас гад байхгүй холбоод орж ирэв. Хүн нь орж ирэх юм шиг яваад байх юм байна. Газар авч шүү дээ. Тэр өрөндөр 70 нөгөө юм дээр бүр 70 авраханы гэр бүл доо дундуур нор тэр холбоошоо давтаад орсон шүү дээ. Нэг юм гадаа тоног байдаг гэж байна. Одоо ийм байгаад ороод байгаа юм бол сонир хүмүүсийн сонголт болсон шүү. Тэр энэ жаа юм уу давтаад үйл ажиллагаа жигдлэр их юм авал яадаг. Аяга дэвшүүлж байгаа сандыг дэмжиж байгаа бол үгүй үгдэг дээр одоо бүгд тэр тийм. Сая одоо бидний орон үйлээ хайлбарж болсон. Энэ манай холбооны зорилго бол Монгол улсад өвлийн спортын төрлийг ялангуяа олимпийн төрөлд орсон өвлийн спортын төрлийг хөгжүүлэх гэсэн зорилго байна. Тэгээд амжилттай юм. Нөгөө талаар өөрийнхөө газар орны замгүй зам орны нэгэд олон өртөгтэй. Өртөг юугүй замгүй боловч спортын энэ төрлөөр хичээлээд амжилт гаргасан олимпийн төрлийнхээс медаль авсан олон улс орн байж байгаа. Энэ бол одоо тухайн замтай гадраа очиод төрөлийн төлөөд бэлтгэл сургалтад хийчдэг. Тэр үгний бол одоо баримт байж байгаа шүү дээ. Африкийн Ямайк гэдэг орны дөрвөн хар залуу Канавагийн бод төрөлийн канаалд байж байгаа шүү дээ. Тэгээд амжилттайгаар хичээлээ төсгөө орн амжилттайгаар хичээлээ тэгээд амжилттайгаар олимпиад амжилттай оролцсон ийм төв үүсгэж байгаа нь канаал болж байна. Тэгээ манай хувьд одоо бүрэн одоо энэ ихчлээ амжилттай. Одоо ойлгон энэ янжигээ тусад одоо зам барьж байгаа янжи мөч. Тэ. Дортод уурсан. Гэвэл одоо замууд бол байж байгаа. Бид бол очиод хичээлд төрөл энэ өнөөдөр хийж байгаа дасгалжуулагч энтрээ авах одоо бүлсээр ажилуул тэнцэр дээрээ ихтэй орсон явж байгаа. Замаа бид барьхаа явж байгаа. Нөгөө одоо улсын олимпийн хороонд ирсэн. Ийм албаач. Тэгээд мөсний шалгалтын албаач. Тэр Дарик Батар гүшүүчсэн асуу. Зөв ирсэндээ түрүү чи бид нар гүйсүүлээд одоо хэвчих болчихвол. Галаа дээрх нэг ойлголт юм. Тэжрэг олгосон одоо. Түүхгүй тиймээ. Төвний нэгэн ажил хобоо юм биш үс санал тавилаа л та. Тийм баа. Тэгэхэд одоо асуулт өндөөд байгаа юм. Тийм машаас одоо өдөрлөгөө нэг тийм бишээ бидний мэдээ чадчих байгаа юм санал байна. Нэг хүн гол дөрөв цаг авах гэсэн хэрэг шүү. 5 жил ямар ч удаа хэлцээ юм бол тайлгаа өгөх зөндөө одоо. Энэ нь надад шийдэлтэй байна. Тэгээд орчин үеийн төвлөрсөн үлээс спортын төрлийн нэмэгдүүлэлтээр хүмүүс чинь маш их хөдөлгөө гаргаад эсвэл өгч байгаа чинь тэгээд зүгээр бас энийг бас дэмжих хэрэгтэй шүү дээ. Тэр одоо энэ дөрвөн төрлийн шиг бол одоо юу гарч байна? Тэр хатаад байгаа одоо жоохон алхмаар байна. Өчнөө болоод байна. Яг нэг чухал бас аа гэж яваад тэднийг л ашиг үү. Тэг. Хаан жиг тайлбар өгөхгүй. Сайн их шалт өгөх тэр хатаад удаас дүрлэж. Юу нэр бас анхаарах хэрэгтэй байна. Ер нь сая миний зөвлөмж мэдээлэлээр бас энэ Монгол үндэсний олимпийн хорооны өрмийг бас шүү боловсруулах болох шаардлагатай гэж. Өнөөдрийн энэ дээр магадчихсан барьсан бол бас яг харамгүй тийм дөрөвдөө 2 дахь удаатай эсвэл 2 өөрөө олимпийг нэгтгэж бичсэн ийм зардал бас бас үүдэн гарчгаа хатчих бай. А нөгөө талаас бас энэ гишүүн нэрээс ч гоо хатгууд бол бас өрмийн тодорхой шалгуурыг давсан байх гэж байна. За энэ дээр бол биднийс тэр улсын орчин төр бол тэнцэл үү гэж бодож байна шүү дээ. За олимпийн төрлийн хамгаалалт бол мэдээж олимпийн орчин төрөөр шууд орно гэж заасан боловч мөн нэрэн дээр бас тэр олон улсын олимпийн орчин төрөөр шүүдээр ирсэн баг шүү дээ. Монгол улстай бас тодорхой үйл ажиллагааг явуулаад тодорхой хугацаа өнгөрөөсөн баг гэсэн үгтэй. Дөрмийн бас юм шаардлага бас бий. Энийг бас таа бас ханджаа өмнө одоо онцгой олимпийн орчин төрөөр шүүдээр хурлаа бас
энэ шалгалт зөвлөлөөс бас хэлжсэн гишүүн онцлогийг бас ингээд энэ шалгалт зөвлөлөөр бас бүрэн шалгалт нийт чинь үгүй юу гэдэг бас тодорхой хэвээр. Дахин шалгалт зөвлөл маань өөрөө тэр болно санаачлаг гаргаад шуурч юм байна. Онцлогуудын одоо хатгаад ажиллах юм гэдэг нь миний зарим бодол. Тийм. Эхлээд бас биш энэ дөрмийн хэрэгтэй хийж явлаа. Эндээс энэ шимплийн юм салбар байна. Салбарны бас үйл ажиллагаа бас хэрэгжиж өгч цаашдаа хөрөнгө оруулж байна. За ингээд халбоотын Монгол Улсын Олимпийн хороод ирсэн үйл ажиллагааг тасвар болгоё. За ингээд эсвэл хүний юугаар сонгогдсонгөө гэж ойлголоо. Бодлогын биш нэг зөв олбоо Баргаатай гэсэн үгээр татсан одоо хойдөгчөөр цахим өнгө олбоо хуучин гишүүн байсан. За одоо энэ шинээр одоо төвөрөг захиралтай энэ олбоо маань орж ирснээрээ өөрсдөө тэр гурван хүнээрээ солигдох тийм одоо үйл явдлыг бид дараагийн үргэлжлэн Лүчаргийн олонс олбоонд ирсээр дараа нь одоо авч хэлцэх гэсэн байдлаар хойдөгдлөө. Маслуудын нэг зөв олбоо сонголтоо гэж гэж ойлголоо. Профессорын үлгэдэг орхоо болсон одоо сонголтоо гэж ингэж ойлгож байгаа. Энэ бол үнэхээр дэлхийн зургаан зам байдаг. Тэгээ Монголчууд өөрсдөө юм бие Аз хойрхон зам байдаг. Ингээд маш их тодорхой тийм төлгөөтэй гэж ойлгож суулгах бидний бас өөрөд өгдөж ингэж одоо сонгох юм аа гэж үүдэг шийдэс. Ингээд зургаан холбооноос одоо нэг холбоо бол өөрөө холбоотой байсан. Ингээд матруудын холбоо өөрсдөө ингээд за гурван холбоо одоо гэж ингэж ойлгодоо тийм ээ. За ингээд дараагийн асуудал Монгол Улсын Олимпийн хорооны гишүүдийн юунд гаргалтаа дэлгэцтэй. За энэ дээр хоёр холбоо. Тэр ураас шүү дээ. Та гараа өгчтэй шүү дээ. Хоёр холбоо тийм байх юм. Тийм матро холбоо. За чи болоог өнгөцөн тоолцсон уучлаарай. За. Яца. Маса. За, бүгд дахиад орооч. За, үүчтэй дүү бол зүүч бишээ. Аа, үүндэл. Бомсникер орооч гэсэн чинь дөрөвдөө дөрөвдөө өргөсөн шүү дээ. За. Аа, батлаж өгөх шаардлагатай. За, батлаж өгөх шаардлагатай. Бомсли. За, бомсли үү. Бомсли, бараг хаба. За, дотор. Чинээ илэрхий олох байж. Хааг дутуугээд олч. Наа. Батлажгаагээд олч. За, за, харамч тусууд болгоч. Батлаж чадах дахиад өгч, дахиад олч. За, хоёр. Гурав, дөрөв. А, хөдөлсөж байгаа болох гэж байгаа юм байна, тийм ээ. Хөдөлсөж байгаа нь өргөсөх болох гэж тооллоо шүү дээ. А, одоо дараа. За, ингээд тодорхой салбаасаар хаагаад хоёр холбоо үйлчлэл хийх. Гишүүдийн гишүүдийнх энэ үнийг ирээд хэлэх. Энэ гэдэг нь дараа бид руу ирсэн одоо дэлгэцэн дээр гарна. За энэ дэс дөрөв маргаантай гэдэг энэ юм дээр хаба дэс дээр бол маргаантай гэж гарч ирсэн. За энэ тууд гишүүнтэй асуудлууд өөрөстэй одоо холбооны дотоод асуудал байдаг. Өөрөстэй холбооноо орж ирж байгаа. Гэсэн тэр утгаараа бид нар бол одоо бүх протокол мэдээлэлүүдийг авсан гэж өчтөр бол одоо бид мөрөөдлөөр харж ингэж хийдсэн. За тэгэхээр нийтлэн би ингэж гаргаад маргаантай хүмүүс одоо гарвал зэр шиг тэр хүмүүс дээр яриад нийтлэн одоо аваа. За хөвчих тийм болтой. Нэг үрслэн боолог жагсаах сайхны оронд нандин зүрх гэж юм орж иж байгаа юм байна. Нандин зүрх шинэ орж иж байгаа хүмүүсийг бас босч өөрөө өөртөө хараа шинэ тэнд нандин зүрх гэж энэ залуу байна. Энд үн энд харшин уу? За. За. Нандин дээр. Шүнд
нэг нэгээр сэтгэж шті. Гаргаад гаргаад өөр тэгээд өөрчлөлт. Хоч юм. Заа дэгүн нэг нэгээрээ. Алмаа гараа. Чинь одоо шинэ манай олон зүйлтэй олон хүмүүс дээр өгөн өгөж оруулж байгаа. Бацаа авч байгаа юм. Үнэхээр шинэ дээр толгойноо өгөн албан ёсоор өгөө. Амжилттай багтаад, ардсны багтаад бол энэ бидний холбоо хөгжүүлэх хойшлол байж байна. Аа, олимпийн спорт холбоо хөгжүүлэх зэрэг гурван багцтай байна. Тэр утгаараа энэ шинэ хөгжүүлэлт. Хараач сайдаа шинэ бүлэглэв. Энэ холбоо дэвшлийн үүд бид баталгааж үзэх үгүй болохоос тайлбарлаж байна. Энэ асуудлыг зарчмын үүд ойлгож байна уу? За тэгвэл тэгээд өөрийн үүдтэй. Маргаангүй байгаа. Маргаангүй байгаа. Одоо энэ дөрвөн дээр байгаа талбай дэс тийм баг. Хашийн маргаатай баг байна. Тэгээд дэжтэй байна. Талбай баг гэсэн бохон үгээсээ дэжтэй орбороо явж байгаа шүү дээ. Тамгын надад мэдчихв үү? Би 40 жил спортоор явж байна. Энэ спорт чинь байг ууц манай холбоо хурагдаад явсан. Энэ үн чинь гарцсан нөгөө бүгдээрээ ингээд шинжлэхчээд орж ирж байна. Манай холбооны асуудал шүү дээ. Тийм ээ шүү дээ. Тамгын ойлгож байна. Энд чинь бид боддогоо яриад хэрэгжүүлж байгаа болохоос эсрэг хүн бидний одоо гараа өгөөч юм тест орно ямар ч сонгуул байхгүй боддог мэдхгүй төлөөлөхгүй хүн байж болохгүй шүү дээ. Тэг. Гэр одоо манай хувьд одоо энэ тийм тест орбоо юм гэдэг үйл ажиллагаа явуул чи бид нар бид боё дэмжээд явуул чи. Тэг. Хүн нэг хувийн хүн одоо ингэ гараа одоо төлөөлөхгүй мөртөө гэр хувийн амьд шүү дээ. Тийм үү. Тэр төлөөгүй шүү дээ. Одоо нөө Гурлаа үүсгэн байгуулах гэж шийдсэн. Ажлын дараа яах гэдэг нь яг юм. Яриад авах байх шүү дээ. Тодорхой ингээд байгаа бид нар дуусахгүй шүү дээ. Харин дэлгэж шүү. Маш олон ч энэ спорт гэдэг нь маш олон ч гэсэн маш гоё зарцуулсан. Тэг гинт басгууд тухай Америкээс ирэл. Юу одоо тэр ивент гэж тохоо байгуулж тэр одоо манай тэр мэдлэл шууд гарчихсан. Тэг юм бид нэг юм хэлмээр. Бид спорт холбоод бас ч урт төр орж гэлээ. Хамтаа нэг тоглоом заавал хамт чад тоосон хүмүүс хичээлээ тавьд. Тэгэл одоо хоёр хүс дээр ажиллаж байгаа бид хүмүүс чи бачаалаа гэж хэлдэг үү заа бид мөх чагалыг яасан бэ гэж сонсож байна мөх чагалыг яасан үү тэр энэ дээр чи баг болчихсон юм шиг байна чи энэ олж тал авахгүй хин авчихсан мөх чагал авчихсан энийг яг тэр тавжуу сайд авчихсан чи тэр нэг юм байна гэж байгаа юм Бидний төлөв юу ч төв байх болохгүй гэж хэлсэн. Тийм үү? Бид бол хэлэх гэж байна. За. Одоо бид бол энэ бол үнээр холбоотой асуудал аа. Энийг энээр л ажиллаж байгаа. Одоо батгаж уулах зүгөө гэдэгээр юу бол асуусан. Ерөөсөө бидний шинэ холбоо өөрснөө алтан бичгээ хийгээд дараах хэсгээ зураа хамгаа дараад ирсэн ийм улсуудаа бид нэг үнцэл юм хэлцээд шаардлага. Холбооны ажилтнууд орох шаардлагагүй байна. Тэгм учраас ер нь нэрийн дуудаад тэгээд ер нь ахмад отор бүгдийн гараа өгөөч хэлээ. Цагаанч бати, нараач бати. За дүүтэй нэрийн дуудаад шууд батгаж удаад яа. Тэгш. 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 Тэгш.